За, бүгдээрээ сайн байцгаана уу? MJL Stock-оос Mr. Вовзаа үзүүлж байна. За, миний 6 7 жилийн арилжааны энэ түүхэнд бол үндсэндээ нэг зүйлийг би маш их анхаарсан буюу одоо ойлгосон зүйл бол хүн бол багаж хэрэгсэл ажил хийж байгаа хүн, тийм ээ, сайтай байж гэмээ. Одоо хөдөлмөрийн бүтээмж өндөр байдаг юм байна гэдгийг бол маш сайн ойлгосон. Ингээд 3 4 жилийн өмнөөс одоо маш сайн одоо багаж хэрэгсэлтэй буюу юм процессортой, нэг ёсондоо хүчин чадал маш өндөртэй, урт удаан хугацаанд ажиллахад ийм хөргөлтийн системтэй, бүх л үйлдлийг маш хурдан хугацаанд хийх боломжтой, энэ тал талаас нь цогц бүтээсэн ийм сайн одоо процессорыг бол хайж ирлээ л дээ. ингээд 3 4 жилийн өмнөөс Америкийн бас том компани тусгай мэргэжилтэн инженерүүдийн одоо бий болгосон энэхүү процессорыг би авч ашиглаж эхэлсэн. За, энэ маань 3 жилийн хугацаанд бол үнэхээр ямар ч үе зогссонгүй. Үнэхээр сайн одоо ийм чанарын өндөр үзүүлэлттэй. Хоёрдугаарт нь 8-ын Forex-ийн, за бас нөгөө талдаа компьютер тоглоом, за хамгаалалтын, хяналтын, тийм ээ, маш олон үүргийг гүйцэтгэж болохуйц энэ өндөр хүчин чадалтай процессорыг бол тусгайлан одоо өөрийнхөө хэрэглэж ийсэн дээрээ нэмэлт орчин үеийн одоо хамгийн хүчтэй гэсэн ийм тоног төхөөрөмжүүдийг суулгаж ийм хүчтэй одоо процессорыг MJL Stock маань бол гишүүддээ бол нийлүүлж байгаа. Энэхүү процессор маань бол тун удахгүй зах зээл дээр гарч ирж бусад хэрэглэгчдийн гар дээр очно. Тэгэхээр энэ процессорын маань гол баталгаа бол би өөрөө олон жил хэрэглэлээ. Намайг бол ямар ч гэсэн хоолоор дутаасангүй, миний ажлыг бол үргэлж одоо сайн гүйцэтгэж явж байлаа. Тэгэхээр энэ процессор маань бол чанарын хувьд бол өндөр үзүүлэлттэй. Ийм бүтээгдэхүүнийг бол MJL Stock компаниас өөрийн брэнд болгон одоо хөрөнгийн зах зээл дээр энэ арилжаа 8-нд оролцдог мөн олон төрлийн одоо өндөр хүчин чадалтай компьютер шаардлагатай ийм улсуудад зориулан тун удахгүй зах зээл дээр нийлүүлэх гэж байна. Эхний ээлжинд бол гишүүдийнхээ хэрэгцээнд бол зориулж гаргаж байгаа. За, ингээд энэ процессор маань бол тун удахгүй та бүхэн дээр очно. За, ингээд MJL Stock-ийн одоо шинэ брэнд бүтээгдэхүүнтэй та бүхэн өнөөдөр танилцлаа. Та бүхэндээ баярлалаа.